За сайн байцгаана үзэгчдээ орой минь төргий. За өнөөдөр манай студид за улсын хурлын гишүүн Oyundari хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та энэ өдрийн төргий? Сайн байна уу? Телевиз үзэгчдээ бас энэ оройн мэндийг хүргэе. Oyundari гишүүн маань яг одоо Сэлэнг аймагта ажиллаж байгаа. Тэгээд ер нь өнгөрсөн 4 жилд ямар ажлууд одоо аймаг орон нутгтаа тохиолдоо хийсэн бэ тийм ээ? Энэ талаар ер нь бол одоо 4 жилийн хугацаанд ажлын тайлгнах болсон байгаа тийм ээ. Тэгэхээр энэ талаар эхлээд мэдээлэл өгөх үү. За. Юуны төрөнд өнөөдөр бас та бүхний гар дээр энэ тайлангийн сэтгүүл маань өчигдрөөс эхлээд та бүхний гар дээр хүрэлцэн очсон байгаа. Энийг бас та нар маань үзэж харж сонирхно уу гэдгийг та бүхнээсээ хүсэж байна. 2016 онд Монгол Ардын намаас итгэж надад итгэл хүлээлгэж их хурал дэлгэсэн Сэлэнг аймгийнхаа нийт ард түмэн ах эгч дүүнэр та бүгдээр нь чин сэтгэлээсээ талархаж байгааг илэрхийлмээр байна. Яагаад вэ гэхээр өнөөдөр бас үндсэндээ бүрэн 4 жилийн хугацаа, эрхийн хугацаа маань бас ингээд өндөрлөх төгсөж байгаа. Ийм учраас бас нийтдээ энэ 4 жилийн хугацаанд юу хийж ажилласан бэ гэдгийг бас тайлгнаж байгаамаа. За өнгөрөгч 4 жилийн хугацаанд хууль тогтоох дэд байгууллагын ажлаасаа эхлэе гэх юм бол бид нар яг миний өөрийн зүгээс бол нэг 8 хуулийг санаачилж өргөн барьсан байгаа. Нэг 10 гаруй хуулийн ажлын хэсгийн хуулийн одоо төсөл дээр ажлын хэсгийг нь ахалж ажилласан байгаа. 20 гаруй хуулийн дээр ажлын хэсэгт нь гишүүнээр нь орж ажилласан байгаа. За хамгийн сүүлийн ажлын хэсэгт орж ажилласан хэсэг маань бол одоо Монгол улсад тариалтын цаг явж байгаа. Энэ тариалтын үед үр тарианы нөөц боломж болцоо ер нь ямар байна уу? Хэр хүрэлцээ байна уу? Чанар нь ямар байна уу гэдгийг анхаарч энэ тариалтынхаа ажилд анхаарсан ийм ажлын хэсэгт орж ажиллаа. Өнгөрсөн хугацаанд бид нар Сэлэнг аймгийн сайхан сум, шаамар сум, зүүн бүрэн сумдуудаар түрүү 7 хоногт ажиллаад ирсэн. Энүүгээр ямар үр дүн гарч ийнэ гэхлээр ерөнхийдөө бол тариалтын сезон яг эхэлж байгаа. Өнөөдөр ч гэсэн бас бороо хураа хайрлсан ийм сайхан өдөр байж байна. Эний ард тал дээр бид нар хамгийн гол нь өртөө байх хэрэгтэй. Монгол улс бас ийм өрийн бодлого маань жоохон дутагдaltaй байна гэдэг бас дүгнэлтийг гаргаж ирж байгаа. За хоёрдугаарт нь бол мэдээж одоо хөрсийг зайлшгүй сайжруулах шаардлагатай байна. Үнэхээр энэ бол хөрс маань бас нэлээд их хилэгдэл орж дэлхийн дуудалтаар болж байна. За цүлжилтэнд их нэрвэгдчихэж ийм учраас бас нэг хөрсөө сайжруулах, хөрстөө үржил шимийг өгөх ажлуудыг бас удаа дараа зохион байгуулах шаардлагатай байгаа. За гуравдугаарт бол одоо боловсон хүчний нөөц болцооны талаар тууштай ямар нэгэн зүйтэй боловсон хүчний бодлогыг бариад явж ажиллах ёстой юм а гэсэн ийм дүгнэлт бол ажлын хэсгээс гарсан. За мэдээж одоо энэ ажлын хэсгээс нэг 150 тэрбум төгрөгийг ногоочтой, тариаланчтай хөнгөлтэй зээлэр буюу одоо маш бага хувийн хүүтэй зээлэр олгохоор болж байгаа. Энэ маань бол одоо ойрын үед хэрэгжинэ. Мэдээж одоо ихэнх тариаланч маань, ихэнх ногоочд маань банкнуудаас зээл авсан байгаа. Тэгэхээр энэ зээлүүдийг одоо цаашдаа хөнгөлтэй зээл рүү яаж шилжүүлэх вэ гэдэг талын зүйлүүдийг хүртэл бас их хурлын тогтоол дээр оруулсан байгаа. За нийт Сэлэнг аймгийн хэмжээнд бараг нэг 30-аад тэрбум төгрөгийн Сэлэнг аймгийн одоо миний тухайн үедээ байж байсан тойргийн одоо Алтан булаг, Сүхбаатар, Шаамар, Дулаахан, Тосгон, Жавхлант, Хөдөр гэдэг сумдуудад бараг 30-аад тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтыг хийсэн байгаа. За энэ 30-аад тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт нь ямар зүйлүүдэд хийсэн бэ гэдэг нь энэ тайлангийн номон дээр бас байж байгаамаа. Сүхбаатар бол аймгийн төв гэдэг утгаараа ямар ч байсан хүн нам илүү шивүү суурьсан байдаг. Тиймдээ бол яг Сүхбаатар сум руу илүү их хөрөнгө оруулалтыг хийж хэрэгжүүлсэн энэ бүтээн байгуулалтын ажлууд маань бол Сүхбаатар суманд нэг 19 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалтуудыг хийсэн байгаамаа. За түүнээс гадна зөвхөн Сүхбаатар сумаас зогсохгүй одоо Алтан булагт өнөөдөр бас цэвэрлэх байгууламжийн ажил эхэлчихсэн явж байна. За цэцэрлэг сургуулиудад нэлээд их хэмжээгээр баригдлаа. Бүхэл бүтэн өчнөө олон жил хүлээж ирсэн спорт зохицолбортой болж байна. Гэх мэтэр ингээд сум болгон дээр яриад авах юм бол нэлээд олон ажлууд байгаа.
Тэгэхээр энийг бол энэ тайлангаас бас харж болно гэдгийг хэлье. Тэгэхээр таны хувьд ер нь бол яг одоо Сэлэн аймагт хамгийн их одоо тулж ажилдаг, орхон ажилдаг, ер нь бол ойрхон ирж тарихт ажилдаг ийм гишүүдийн нэгээ. Тэгээд ялтч бод сэлэнгчүүд манаас мэдж байгаа. Тэгээд ерөнхийдөө яг таны барьж ирсэн одоо өнгөрсөн 4 жилд барьж ирсэн одоо бодлого яг одоо ингээд бүтээн байгуулалтын ажлаас гадна ер нь бол Сэлэн аймагт яг одоо юу гэдэг бодлогын чанартай Сэлэн аймаг хүмүүсийг бас Монгол улстай ч юм уу тийм ээ нэлээд олон хуулийн төслийг бас баталж ирсэнээс санал оруулсан гэж бас ярьсан. Тэгээд талаараа бас ярил. За одоо бүтээн байгуулалтын чиглэлийн талаар ярих юм бол мэдээж одоо бас нэлээд зүйлүүдийг ярина. Сая бид нар зөвхөн алтан булгийн талаар ярихад нэлээд их ажлуудыг бас хийсэн байж байгаа. За Сүхбаатар сум дээр гэхэд хамгийн их хөрөнгө оруулалтуудыг хийсэн гэж ярьсан. Тэгээ одоо хамгийн бодит жишээ нь гэх юм бол өнөөдөр сайхны хөдөл рүү явж байгаа 7 км зам маань асфальтын хүчлэлттэй, хатуу хүчлэлттэй болсон, дугуйн замтай болчихсон. За энэ байрнуудын фасадны засвар болж байгаа, гэрэл төлөг болж байна. Их мэтийн зүйлүүд бас байж байгаа. Түүний хажуугаар мэдээж зөвхөн одоо төсвийн хуулиар ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалтыг орон нутагтаа чиглүүлэхээс гадна хууль тогтоох байгууллага гэдэг утгаараа бол нийлээд олон хуулиуд дээр ажиллаж байгаа. Түүнээс гадна би бол маш их олон гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх, хүүхэд хамгааллын олон хуулиуд дээр бас ажлын хэсгийг ахалж ажиллаж байсан. За өргөн барьсан хуулиудын хувьд бол өргөн барьсан болон ажлын хэсэгт ажиллаж байсан хуулиудын хувьд ярих юм бол бас л мөн ялгаагүй гол төлөв гадаад харилцаатай холбоотой, за хүүхэд хамгаалалтай холбоотой, гэр бүлийн одоо бүрэн бүтэн байдалтай холбоотой, эдийн засгийн доктортой байдалтай ийм хуулиудын төслүүд дээр бас ажиллаж байсан. Тэр утгаараа бид нарын энэ ажлын хэсэгт орж ажиллаж байгаа, эсвэл ажлын хэсгийг ахалж байгаа гэдэг утгаараа гол төлөв эмэгтэйчүүдийн илүү эсвэл ямар нэгэн байдлаар одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тэдгээрийн эрх ашиг их хүндэтсэн байж байгаа зүйлүүдийг ямар нэгэн байдлаар одоо тэгш эрхтэйгээр байхаар ингэж зорж ажиллаж байсан. За түүнээс гадна миний хувьд бол бас энэ хүний эрхийн дэд хорооны дараагаар ажилдаг. Энэ хүний эрхийн дэд хорооныхоо хүрээнд бол бид нар 2-3 хилцүүлэг, том хилцүүлгийг хийсэн. Тухайлбал гэхэд одоо ажлын байрны дах бэлгийн дарамт бол бас Монгол улсад хэрэгс хэтэрсэн байж байгаа. Ямар нэгэн байдлаар одоо хамгийн наазахын жишээ гэж ярих юм бол бас зөвхөн түн бол одоо хамаг илүү их цагаа гэрээсээ бараг илүү цагаа ажил дээр өнгөрөөдөг. Гэтэл ажил дээр ямар нэгэн байдлаар одоо дарамтанд орж яана гэдэг маань өөрөө ерөөсөө хүний толгой ой таймд бол орж болохгүй юм зүйл байгаамаа. За хоёр дахь том хилцүүлэг явуулсан хилцүүлэг маань бол эрүүдийн шүүлтгийг бол таслан зогсоох зайлшгүй шаардлагатай байгаа. Тухайлбал гэхэд одоо бид нарын хамгийн сайн мэддэг жишээ гэхэд одоо зориг агсны амь насыг хороосон хэрэгтэй холбогдоод байж байгаа Чимбээ содомж даржаа нарт тулгасан эрүү шүүлт байгаа. Гэхдээ энэ бол зөвхөн одоо шоронд байж байгаа гэдэг юм уу? Тийм улсуудад эрүү шүүлтийг тулгаа зогсдоггүй. Бас зүгээр жирийн иргэдэд ямар нэгэн байдлаар хууль хяналтын байгууллагад хандж байгаа иргэдэд ийм эрүү шүүлтийг тулгаж хэрэг хүлээлгэх, одоо хуулийн дээгүүр ажиллах ийм ажлуудыг бас ингээд хуулийн байгууллагууд за хяналтын байгууллагууд хийгээд идэм байна. Энэ бол ерөөсөө огт одоо энэ хүний эрхийг маш их ноцтойгоор зөрчиж байна. Хизээч ямар нэгэн байдлаар хүлээж авч болохгүй ийм зүйлээ гэдгийг бас хэлэх ёстой. За 3 дахь том хилцүүлэг маань болохоор одоо байгаль орчны тэгш хуваарлалт, одоо байгалийн нөөцийн тэгш хуваарлалтын талаар бид нар бас энэ хилцүүлгийг явуулахар зорьсон. Тухайлбал гэхэд одоо Швейцарын Архус гэдэг конвенц байдаг. Энэ байгаль орчны мэдээллийг бүх иргэдэд тэгш хуваарлах ийм тухай конвенц гэж байгаа. Энэ конвенцтэй хамтарч ажиллаад ямар ч байсан байгалийн нөөцийг өнөөдөр баян таргамж гэдэг юм уу, эсвэл бол эрх мэдэлтэй ч гэдэг юм уу илүү их ашиглаад байна
гэтэл жирийн ард түмэнд нөгөө энэ байгалийн нөөцөөс очиж байгаа ашиг шим нь бол хүртээмжийг сайжруулах хэрэгтэй, доктортой байлгах хэрэгтэй гэдэг утгаараа бас энэ хилцүүлгээ зохион байгуулахаар ингэж зарж байсан. За түүнээс гадна энэ бол одоо улсын хэмжээнд хийгдчихсэн ажлуудын талаар ярьж байна. За зөвхөн Сэлэнг аймгийн хэмжээнд бол бид нар бас нэг бахархалтай зүйлийг хэлэх ёстой. Яагаад гэвэл өнгөрсөн жил одоо Алтан булган 290 жилийн тохиосоо. За энэ 290 жилийнхаа ойгоор алтан булгачууд маань маш ариун амжилтаар дүүрэн ухцсан, маш их олон бүтээн байгуулалтыг хийсэн. Алтан булга бас нэг тодорхой хэмжээгээр өнгө дүр төрхөө өөрчилсөн гэх мэтийн зүйлүүд бас байж байгаа. Иргэдийн бас амжиргаанд тодорхой хэмжээгээр бас өөрчлөлтүүд орсон нэмэх тал руугаа. За түүнээс гадна бид нар аймагт ямар ч аймагт хизээч хийгдэж байгаагүй зүйлийг бид нар алтан булга сумдаас хийж чадсанараа бол үнэхээр их бахархалтай байна. Тэр маань Оросын холбооны улс, Хятад ард улс, Монгол улсын бид нарыг одоо холбож байгаа эдийн засгийн коридор гэж ярьдаг. Энэ эдийн засгийн коридорын хүрээнд буюу торгоны зам, цайны замын хүрээнд энэ олон улсын эрдэм шинжилгээний хурлыг бас ингэж зохион байгуулсан. Тэрүүнд бол Оросын холбооны улсын маш их олон эрдэмтэд оролцсон. Дээрээс нь Бүгд Хятад ард улсын эрдэмтэд оролцсон. Ер нь цаашаа алтан булга яаж хөгжих вэ? Энэ чөлөөт бүсээ яаж хөгжүүлэх вэ? За Оросын талаас бид нар ямар дэмжлэг тусалцаанууд авах вэ? Яаж хамтарч ажиллах вэ? За Бүгд Хятад ардын талаас яаж хамтарч ажиллах вэ? Гэх мэтийн зүйлүүдэд бас харилцан ярилцжээж сумын хэмжээнд ийм олон улсын хэмжээний одоо эрдэм шинжилгээний хурлыг хийсэн нь бол бас их ач холбогдолтой юм байнамаа. Тэгэхээр ер нь одоо иргэд ч гэсэн энэ хайлан булгаар дээр очсон байгаа. Тэгээд эндээс бол дэлгэрэнгүй яг одоо улсын төсвөр одоо ямар том бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн бэ гэдгийг дэлгэрэнгүй эндээс бол харж болно. Тэгээд яг эмэгтэй гишүүний хувьд тэгээд дээрэс нь яг бүтэн одоо 30 гаруй тэрбум төгрөгийн хөрөг оруулалт Сэлэнг аймагт маань өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийгдсэн гэж ярьж байна. За тэгэхээр таны хувьд одоо ингэ хараад хаад ер нь аль яг жижиг асуудал руу саяны хоол ингээд нэг том асуудал руу бодлогын чанартай асуудал руу орж ажилласан гэдэг чинь жижиг асуудал ялангуяа өрхийн үйлдвэрлэлийг дэмжих тийм ээ иргэдийн амжиргааг дээшлүүлэх тал дээр бас нэлээд ажлуудыг бас хийсэн юм уу гэж бас хардаг. Тийм энэ талаар бас ярил. За ер нь хүн яах гэж амьдардаг вэ гэхээр одоо сайхан амьдрал гэж хүн болгон боддог, амар амгалан байяал гэж бас боддог. Тэр утгаараа бид нар сайхан амьдрахын тулд ямар ч хэсэг хөдөлмөрлөх ёстой. Тэр үднээсээ ямар нэгэн байдлаар бас энэ өрхийнхөө амжиргаагаа дээшлүүлэх, дээрэс нь боловсролтой хөрөнгө оруулалт оруулах зайлшгүй шаардлагатай байгаа юм л та. Тэр үднээсээ бас манай Сэлэнг аймагт энэ аж ахуйнуудыг эрхэлж байгаа, яг өөрсдийнхөө хүрээнд эрхэлж байгаа нэлээд олон аж ахуйнууд байдаг. Зүгээр яг стартап маягаар иргэд ч гэсэн бас ийм ажлуудыг хийдэг. Тэд нарыг бас дэмжиж ажиллаж байсан. Тухайлбал гэхэд одоо бид нар бас нэг Зингэр үйлдвэрийнхэнтэй, Зингэр компанийнхэнтэй ярьж агаад ямар ч байсан Сэлэнг аймгийнхаа төв дээр ямар нэг оюутлын цех байгуулах талаар бас ярьж агаад ийм цехийг байгуулсан. Түүнээс гадна хөдөрт бас ийм оюутлын цехийг байгуулсан. За манай эмэгтэйчүүд маань гол төлөв бас аж ахуй эрхлэх, аж ахуй үйл ажиллагаа эрхлэх хүсэлтэй байдаг. Тэд нартаа бас нэг тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэгүүдийг үзүүлж байсан. Гэх мэтээр ингээд яриад байх юм бол маш их олон жижиг ийм зээл гэдэг юм уу, тусламж гэдэг юм уу, хөтөлбөрүүдэд бас ингээд хамрагдах ажлуудыг хийсэн. За хамгийн сүүлийн жишээг дуртахад улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бас шинэ хөдөө төслийг Сэлэнг аймагт эхлүүлж байгаа. Энэ маань бол энэ жилийн хувьд нэг 500 сая төгрөгийн төсөл байгаа. Тухайлбал шинэ хөдөө гэдэг маань бол одоо Сэлэнг аймаг өөрөө эрчимцэн мал аж ахуйтай газар тариалан хөгжүүлэх ийм бодлоготой аймгийн хувьд сементал өхөр гэдэг юм уу, ангус гэрифортын өхөр одоо бух нийлүүлэх, за дээрээс нь ногооны одоо багж нийлүүлэх гэх мэтийн зүйлүүдийг нь одоогийн байдлаар яг тендерийн процесс нь явагдаж байгаа. Тэгээд шалгарсан компаниуд маань энэ аж ахуйнуудад буюу одоо иргэдэд дэмжих чиглэлүүдийг бас хийнэ.
За түүнээс гадна бас ингээд оюуны хөрөнгө оруулалт дээр бол нэлээд их сайн гарсан байгаа. Тухайлбал гэхэд одоо Сэлэнг аймгийн хэмжээнд өнгөрсөн 4 жилийн хугацаанд 20-од хүүхдүүдийг гадны улсуудад үн төлбөргүйгээр 4 жилийн хугацаанд бакалаврын сургалтанд хамруулсан байгаа. Энэ маань өөрөө тэр хүүхдэд цаашдаа амьдрахад бол хамгийн том хөрөнгө оруулалт болов уу гэж би бол бас харж байгаа. Түүнээс гадна бас гадаад улс орнуудад ийм богино хугацааны сургалтуудад богино хугацааны мэрэгжил дэвшлүүлэх төр сургалтуудад нэлээ их хүмүүс манд хамрагдсан залуучдын амралтын хүрээ бол энэ чинь харьцангуй их байгаа. За түүнээс гадна одоо ерөнхий боловсролын сургуулийг төгсөж байгаа хүүхэд болгонд бүгдээр нь ийм 6 бот номыг одоо уламжлал олгоод жил болгон олгож байгаа. Тэгээд тэр номоор амьдралынхаа гараа хэрхэн яаж эхлэх вэ, мэрэгжлээ яаж зөв сонгох вэ, өөрийнхөө дуртай ажлаа яаж хийх вэ гэдэг талаар бас зөвлөгөөнүүд өгж байгаа. Тэгээд тэр зөвхөн номыг өгөө зогсохгүй яг энүүгээр бид нар ямар байдлаар тэр номыг ашиглах вэ гэдэг талаар бас зөвлөмжүүдийг нь одоо тусгай сургагч багшийн хүрээнд бас хийгчээсэн. За дээрэс нь оюуны хөрөнгө оруулалтын хэмжээнд бол одоо йогийн хичээл, бүжгийн хичээл, англи хэлний хичээл, компьютерийн хичээл гэх мэтийн зүйлүүдийг бол нэлээд их хэмжээгээр бас зохион байгуулж байсан. Зохион байгуулж байгаа ажил арга хэмжээнүүдийнхаа талаар би өөрийнхөө Facebook хуудсанда тайлагнаад тавьдаг. Мөн урьдчилаад бас иймэрхүү юм хийх гэж шүү, энийг сонирхож байгаа улсууд санал хүсэлтээ өгөөрэй гэсэн зүйлүүдийг бас хэлдэг юм аа гэдгийг бас хэлье. За тэгэхээр улсын хурлын гишүүний одоо үүрэг тийм ээ одоо бид нар ингээд одоо сонгогчид бид ингээд сонгоо гарч яхад итгэл хүлээлгээ гаргахад одоо яг ямар үүрэгтэй ажиллах уу тийм ээ ажилтдаг уу тэгээ дээрээс нь таны хувьд ер нь яг үүргээ хэр сайн биелүүлсэн бэ гэж бодож байна. За ямар ч гэсэн 4 жилийнхаа хугацаанд нэлээдгүй ажлыг бас иргэдтэйгээ сум орон нутгийн удирдлагуудтайгаа аймгийн удирдлагуудтайгаа хамтаар нэг багаар хамтар сайхан хийлээ. Энэ маань бол үндсэндээ ерөөсөө иргэдийн маань сайхан амьдрах гэсэн чинь тэр сэтгэл одоо хүсэлтээр тогтож исэн ийм хамтын ажиллагааны үр дүн байсан гэж би бол хувьдаа үзэж байгаа. Тэгээд зөвхөн одоо Сэлэнг аймгаас одоо Улаанбаатар хотод ирж төрийн ордонтой танилцах, бас энэ улсын хурлын үйл ажиллагаатай танилцахаар ирсэн зөвхөн одоо манай тойрны улсуудыг ярих юм бол бараг 20 гаруй мянган иргэн очоод үзээд улсын хурлын үйл ажиллагаатай танилцаад хууль тогтоох байгууллага ер нь юу хийдэг юм бэ? Зөвхөн хуулиуд яаж гардаг юм бэ? Гишүүдийн оролцоо ямар байдаг юм бэ гэдэг талаараас ойлголттой болсон. Түүнээс гадна их хурлын ажиллагааны ойлголтоос гадна бас нөгөө засаглалын систем ер нь яаж ажилладаг вэ гэдгийг талаар ойлголттой болсон. За тэгэхээр түүнээс гадна одоо мэдээж хамгийн чухал юм бол их хурлын гишүүн бол тайлангаа тавих ёстой. За миний хувьд бол бараг 100 гаруй мянган километр одоо энэ 4 жилийн хугацаанд Сэлэнг аймаг Улаанбаатар хоёрын хооронд бас ингээд явчихсан байлээ. За тэр хугацаанд маш их олон уулзалтуудыг одоо бас энэ тайлан дээр байж байгаа. За нэгдүгээр хуудсан дээр байлаа да. Уулзалтуудыг зохион байгуулсан нэгдсэн уулзалтуудын талаар ярих юм бол ажлын тайлангийн уулзалтыг 24 удаа аймаг дээр сумдууд дээр зохион байгуулсан байна. Үүнтэй одоо давхарсан тоогоор 6900 иргэн оролцсон байна. За төрийн ордонтой танилцах саяны миний яриад байсан уулзалтад 62 удаа оролцсон байна. Тэгээд тэрүүнд нь бас нэг 2000 гаруйтай иргэд оролцсон байж байна. За 15 удаа 1100 иргэдтэйгээ уулзалцсан. Энэ ч бол бидний хамгийн гол ажил маань бол үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах явдал байсан. Тэгэхээр энэ үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах талаар иргэдийнхаа саналыг авч ер нь үндсэн хууль дандаа иргэдийн санаачлагаар өөрчлөлтүүдийг нь хийгддэг. Тэгэхээр иргэдийнхаа санаачлагыг нь авахын тулд бас энэ эдгээр уулзалтуудыг өдөө орон нутгтаа бас ингээд хийгээд явсан байна. За энэ хүрээндээ мэдээж одоо төрийн албаа хаагчтай хэлийн байгууллагынхантай, шүүхийнхантай,
За худалдаа үйлчлэгээ эрхэлж байгаа улсуудтай гээд их мэтэр ингээд салбартлаад уулзалтуудыг бас зохион байгуулсан. Тэрүүнээс мэдээж одоо би тэд надад өгөх зөвлөмжүүдийг, надад өгөх саналуудыг иргэд маань бас хэлсэн. Тэгээд тэрүүнийхээ бид нар бас ингээд хууль тогтоомжнуудаа тусгаад ингээд явдсан маа гэдгийг бас хэлье. Аль болох үед орон нутгийн иргэдтэйгээ уулзж байна гэдэг маань ер нь иргэдийнхээ санал бодлыг одоо тийм дөрөвдүгээр ертөнд гаргаж хүргэх тийм явууламжлах тэгээд бас боловсруулаад уламжлах гэж ойлгож байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо таны хийсэн ажилд одоо нэг иргэд маань бас дүн тавих тийм одоо бах. Тэгээд таны яасан ажилд амжилт хүсье. Тэгээд өнөөдөр бас Цэлэн аймагтаа бас амьдсан ажиллаж байгаа. Тэгээд цаашдынхаа ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэндээ бас ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье.